Smiling, no big deal. Toes popping, this joy feels real. Oh no. Дээд нийгмийн өглөөний жин 53.9 байна. Өглөө болгон жингээ үзчихэд толинд харж туранхай хэвээрээ байна уу үгүй юу гэж шалгадаг. Өглөө 6 цагт босоод нүүрээ будаад өглөөний цайндаа гарсан. Өглөөний цайндаа нэг иймэрхүү юмнууд авчлаа. Гол нь энэ кофе байна. Гоё юм кофе. Брокколи. Өчигдөр бас энэ зайц байсан. Айгуу дажгүй амттай. Би юм шарсан хуурсан помидоронд айгуу дуртай. Одоо энэ гадуур хоол идэж явах үед бол тэр зэргийн тосоор хийснийг бол мэдэхгүй болохоор тос их авч байгаа учраас нүүрс тосоо бага идчихвэл бас харамсахгүй нэг гоё юм байна. Би ер нь дандаа ингэж л ингэ барьж юм дөө. Идэж байгаа нүүрс тос нь тэр нөгөө кекс юм да. Хятад амттай ундаг. Хагалж байгаа цайж амттай маань гээд янз бүрийн амтлагч хийгээд тэгээд хонуулчихдээ. Саяны энэ юмнуудыг идээд бараг болчлоо. Одоо харин гоё жимс олчиж нэмж идэцгээе. Иймэрхүү жимснүүд энэ ер нь бас байгаагүй шүү өглөөний цайнд бол. Дахиад нэг очиод юу авчлаа, латте авчлаа. Эхлээд американо уусан, одоо латте нэг уучих. Энэ ихтэй кофений агуулга нь аймар бага юм аа. Латте. Бараг халуун сүүн юм уу ааш. Энэ хаамигва гэдэг гоё жимслээ. Монголд үнэтэй байдаг санагдах юм. Жоохон байхад цагаан сараар айлуудад оронгуут гал тогоондоо нэг юм баахан жимсний зурагтай плакат үлдсэн байдаг шүү дээ. Ихэнх айлууд байдаг байсан шүү дээ. Тэрэн дээр ийм ногоон жимс гудамжаар ямар ямар жимснүүд байхад нь өөх энийг амьдралдаа идэж үзэх болов уу гэж аймар боддог байсан. Би саяны авсан дээр дахиж нэмж кофе авах гэдэг байна. Кофений агуулмж бага. За баахан л хар хувцастай хүмүүс биш. За хуралдаа орж ирж байна. Орс нэг сандал олоод суучлаа. 应该说已经取得了一定的成绩。那么在座的各位呢，可能也在做这些其他品牌，对吧？ Би бүр яг давсаг хагарах гээд босож чаддаггүй. Өдрийн хоолнд нь бүр суудал олддоггүй. Аймар их хүн. Нэг хүн хажуугаар хонины юм уу юуны нэг хавирга авчихсан явж байсан байхгүй юу. Тэгээд тэр хавиргыг хайх гээд явж чинь тэр хавиргыг тэр яг одоо хаанаас аваад идчихв. Энд байсан юм байна. Энд хавирга байсан шинжгүй дээ. А энд мах шарж байна. Би өнөөдөр өдөр бас юу идэхгүй гэж бодож байна. Нүүрс ус авахгүй дандаа мах идэнэ. Энэнээс нэг хүн хоёрыг өгч байгаа юм билээ. Энд болохоор энэ банш эсвэл ийм гоймон чануулаад авч болох юм билээ. Ийм юу чи? Энээс вино ууж болох юм байна. Гэхдээ би алкогол хэрэглэхгүй байгаа учраас авахгүй. Би нэг иймэрхүү юм авсан. Хүйтэн ногоо жимстэй. Тэгээд ихэвчлэн загас авсан. Тэгээ эдрийг идчихээ дахиад идмээр байвал мах цахыг хайж олж аваад иднэ. Энэ болохоор юм юу гэж билээ дээ Монголоор. Би ингэ бичлэг хийхээр хүмүүс намайг заяа хийж гэж бодож байгаа. Тэгээ би дандаа загас идэж байгаа орой өлсөх байхаа. Орой их өлсөж магадгүй. Тэгээд бүр орой их идчихсэнээс эдрийг идчихээд гоё үхрийн мах ч юм уу ямар нэгэн махаж иднэ. Нөгөө өчигдөр оройн идсэн кекс нь байж лээ. Яг дөрвөлжин жижигхэн иддэг шар улаан кекс. Өчигдөр идсэн тэр чинь дахиж нэг амтыг амтлаад авчлээ. Хэрвээ өөр кексээс бол магадгүй би амсаж үзээгээд идсэн ба. Хөөх энийг нөгөө нэг хөдлөхгүйгээд амьд нь ингээд уягаар уучсан юм шиг лээ. Энэ нь ингээд дандаа үлдчихдэг юм. Гэхдээ энийг харахаар жоо айгаад байна. Энийг яг дотор байдаг. Дотор байдаг энэ шарын талаар тавьж идэх бол айгүй байна. Энэ айгүй жижигхэн яс загас байна. Энэ чинь бас загаснаас дуртай ч гэсэн бас драматай. Хоолойндоо гацаад байсан болохоор. Би яг энэ жимсээр байгаа гэсэн. Энэ жимсээр идэхээр айгүй гоё гүйж. Би тэгээд гэрээсээ хоол явахаар ерөөсөө өчөө авчиад баахгүй. Хоол идчихээ муухай юм. Тэгээ энийг идэхээр аягүй гоё гүйлдэг байхгүй, эрүүл гүйлдэг. Тэгээ би баадан гэж ярьсан чинь энэ хүмүүс ойлгохгүй юм. Тэгээ энэ жимсний нүүрс цус угаасаа аягүй өндөр юм аа. Мах идэнэ гэж бодсон чинь энэ жимсийг идчихвэл бараг цадчих юм байна. 包，两个代理，就是经销商都底下那些零 Би энийг нэг тийм аймар идэх 他们有那些小厂家自己造，自己造造的。 Энэ дахиад нэг үлдсэн. Гэхдээ би идэхгүй. 挺常见 Биш юм байна гэж. Угаасаа идэхээр мах чадах. 我不辣，我 Оо, улаан жимс дахиад олох гэсэн чинь угаасаа цагааныг идсэн байна уу? 别一直在里面，这个游戏。 Би баахан загас жимсээр л гэзээ цадчихлаа. Мах идэхгүйсэн. 我们也好像不多。对对对。就是发音有点不一样。冬天不好玩，夏天好玩，冬天特别冷。 За ямар ч сан яг буудлаас гараад энэ дөрвөн зам дээр нь тэнд нэг дэлгүүр байна. Тийшээ нь орж үзье да. Өө гэхдээ ойртоод харсан чинь тавилгын дэлгүүр гэсэн байна уу? Тавилгын дэлгүүр юм чинь одоо хувцас байх юм болоо да. Сая яг ногооноор гарч ирсэн чинь дунд нь улаасч тийм. Ёо. Тайлт гэхдээ аймар ядаргаатай юм аа. Ингээ явах юм ааш. Эсвэл урттаад байгаа хөө. Буудалд аймар хайч байгаа ш. Өсч хот руугаа төгсөж байгаа өсч орё дөө. Яг гэхдээ би бүр хэдэн жилийн өмнө хотод өсөө бодуулчихсан юм аа. Аймар гоё бодож ирсэн. Өөр газрууд нь тэгээд бас эвгүй үедээ эвгүй. Тэгснэ нэг аймар үнэтэй. Тэрний оронд фейлдсэн ч Монголдоо хямдхан будуулаад фейлдсэн дээр л дээ. За нэг дэлгүүр олсон. Энэ дотроос одоо пүүз мүз юмнууд авъя да. Азийн хайрцаг гэдэг байдаг штэ. Эндийг нэгийг авч үзмээр санагчлаа 30 он гинэ. Тэгээд дотор нь гол нь ийм утас, iPad, уруулын будаг цаг айл юм гарчих юм байна. Надаа юу гарчих нөө харцгаая. За ямар ч байсан миний сонгосон хайрцаг уначихлаа. Яна. Йой. Ингэж л авах юм байна. Э бурхан. Энэ угаасаа яг уруулын бодог 10 юаны уруулын бодог байгаа даа. Би мэдчихсэн л та. Гэтэл үзмээр санагдаад байсан юм. Юу вэ? Аа энэ нөгөө нэг юу лээ? Өөр юм байгаа юм. 30 юанаар авсан юм чинь энэ савыг хадгалаад гадуур нь өнгийн цаас авч байгаад наагаад гоё юм хийж хадгална. 30 юанд нь хүрэхээр тийм энд гоё гоё жижиг сажиг идэх юм байна. Юу вэ? Өө би ч нэр дэглэмтэй явж шээ. Зүгээр самар юм байна уу? Аа энэ аягүй гоё. Би энд аймар дуртай байсан. Энэ цаад талынх нь бас гоё. Самар ч бол яг уу байдаг л. Энэ нүнгээр эдгээр ихтэй хурцсан самарнууд жоохон давс юм уу эсвэл аймар чихэрлэг болгоо сонир болгоцсон байх юм уу? Малгай авахаар нь өнгө нь хөөрхөн гэсэн чинь би одоо юу вэ нохой юм байна. Ийм бас бор өнгөтэй миний энэ юутай зохицоод. Ийм малгай харин өмсч үзэж байгаагүй юм. Ийм малгай авчих уу зөгч гинүү надаа. За. Сони юм байна. Угаасаа Монголд одоо удахгүй өвөл дууслаа. Би болт. Би ч бол гутал авах гэж нэрээ орж ирсэн шүү дээ. Шал өөр юм хараа явчихдаг гинэ. Цүнх гоё улаан өнгөтэй цүнх байна. Хэд гэж байгаа? Үнэ 100 юан гэж. Ийм алтан эмбүү байна. Манай ээж иймэрхүү юмд аймар дуртай. Энийг ээждээ авлаа. Сая ихтэй намайг залгаад дуудаж гинөө. Цаг нь болж ингээд эндээс яас нэг пүүз мөхөд өмсчихөөр нэг хэт болоод авъя. Пүүз гэдэг юм авсангүй сая тэр нэг сонин сонин загвартай юмнууд үнэтэй нөө. Өнөөдөр гоё үзэхэд нь идчихээр юм байвал гоё гоё юм идмээ л. Сая ихтэй гоё юм харагдсан бэ хийчихсэн юм болоод гараад ирлээ. Үзэхэд нь ямар хоол өгөх нь харъя. Тэ өнөөдрийн өдрийн хоолоо жоохон буруу сонголт хийчихжээ. Одоо жоохон өлөнтөөд байна. Тэгэхээр маргааш өдөр сайн идэ. Загас магас идэх баяр. Одоо бол нэрээ сайхан мах идмээр байна. Гол нь үдшилэг гэхээр бас нөгөө нэг өмнө нөгөөд байсан шиг тийм юу хоол биш. Өөрөө сонгодог хоол биш байж магадгүй гэж бодоод байна. Юу ч гэсэн очиж байгаа л үзэхээс. Тэгэхгүй одоо би бүр яг үнэндээ үнэхээр өлөнтөөд өлсөөгүй. Яг гоо жоохон л өлсөж байна. 30% л өлсөж байна. Гэхдээ өлөнтөөд байна. Юу ч хамаагүй ингээд жоохон жоохон идмээр санагдаад, зарим идмээр санагдаад, шоколад идмээр санагдаад байна. За нөгөө үдшилтэд нь ороод ирлээ. Суудал олох нь уу харъя. Тэгээ сая жоохон оройтсон. Тэгээд өрөө рүү ороод жоохон үс гэзгээ янзлаад нүрээ мянзлаа гэсэн чинь шууд ороо ороо гээд бараг хөөгөөд оруулаад ирлээ. Би бол нөгөө Монгол хүний юм өмссөн шүү дээ. Тэгээд тэн дээр энэ толгойн зүйлт авсан байхгүй юу. Гэтэ тэр толгойн зүйлтэй зөвл аймар эвгүй л байх байх та. Гэтэ яа нэг л янзах юм чи. За ямар ч лээсэн энд болохоор тэд нар улаан дээр Өвөр Монгол гэж бичсэн байна. Ер нь бол Монгол Өвөр Монголоос ирсэн хүмүүс суух юм байна. Би гадуур явж байгаа шууд дуудагдаад ирсэн болохоор нөгөө нэг тавьдаг юм аа ширээн дээр тавьж идээдсэн юм аа мартчихжээ. Би ингээл та нарт идэж байгаа харуулаад. 今年四川特别难说，零到10几度，天天大太阳，零上10几度啊？对啊。 Яг мах идмээр байсан. Махнуудын түүж идлээ. 我努力不好卖的，我努力做不下去，我那个。咱们西藏这边种什么？种青稞。青稞也可以。 Шарсан хатаасан загас. Юу шиг. 就是60斤。 Ёстой ч гэсэндээ ясан мэдрэмж гоё байна. Цахианы савуу байна. 哎，你喜欢？然后不，刚开始不吃面粉，就是面粉不吃，然后糖不吃。现在有没有100年？ 100天吧。对，哪有半年？半年，确实半年。Миний турсныг ярилцгаая. Тэгээ түрүү жилийн 3 сард бас ирсэн байхгүй юу. Тэгээ тэр үедээ тураагүй 80 хэд мэт байсан. Тэгээ тэрнээс хойш бүгдээрээ таараагүй. Би уусаа дахиж энэ хотод ирээгүй. Тэгсэн чинь гайхаад. Гэхдээ ингээд харалцаад турснаас хойш намайг турсныг мэдээгүй уулзаагүй хүмүүстэй уулзаад гайхаад бүү яаж гээд тэгэхээр гоё мэдрэмж төрж нэг аймар сугалаанд хэдэн сая доллар хожчихсон юм шиг. 呃，本江。 За, мэлхийний мах орж ирлээ. Яс мэлхийний мах. Би ихтэй энийг идэхгүй. Би бүр зөндөө зөндөө гэсэн чинь зөндөө идчихлээ. Ямар ч нүүрс усаас идээгүү дандаа махнаас нь түгээд загас магастай түгээд идсэн. Одоо тэгсэн чинь дөнгөж ногоо гарч ирлээ. Одоо ногоо ч хийсэн орохгүй юм шиг байна уу? 要不要？我说不要，他才讲啊，他不能说。 За, нэг нь дууслаа. Өрөө рүүгээ орж амаръя. Гэхдээ би бүр хөдөлгөөн хиймээр санагдаад яг л зөндөө их идсэн болохоор. Аймар ядарч гинүү. Картаа дахиж доошо бод шинээр уншуулах гээд явж. Өрөөнд ороод амаръя гэсэн чинь карт нь орж уншдаггүй, тэгээд орж чадсангүй. Өнөөдөр угаасаа л идсэн юм чинь хэдүүлээ гоё чихэрлэг кейк ч юм уу, зайрмаг ч юм уу захиалж идэх үү. Тэгээд ч угаасаа Хятад ирчээд та нар ч гэсэн намайг нэг зайрмаг идээд кейк идэхийг хармаар л байгаа байлгүй дээ те. Гэхдээ би яг ингэж хэлж өөрийгөө ятгаж идмээр байгаа хаа. За. Гоё юм захиалах за юу. Тэгэхээр эхлээд хэдүүлээ өнөө оройн жингээ үзчих. Өдөржин идсэн болохоор 54.7 болчих. Бараг жоохон хөдөлгөөн хийх үү? Зайрмаг идэх юм чи. Энийг л гоё загварлаг болгоод өмсөж. When you get home, I won't be here. So don't act. Энэ аягаа гоё коктейл барьсан байна гэж төсөөлж байна. Удахгүй гоё далайн эрэг дээр ингээд явж байгаа хэ та. You're the one I wanna talk about, talk about. Had a few, but you knock 'em out, knock 'em out. Might just let you meet my mama now, mama now. Might just let you lock it down. 'Cause I be loving how you are with me, are with me. You're the first thing that comes to mind. Wanna see you like all the time, yeah. Wanna see you like all the time. Yeah, we be loving so hard. We be loving so hard. We be loving so hard. Ain't nobody loving us like us. Ain't nobody to love. Damn, we be loving hard. Yeah, we be loving so hard. When I wake up, you're the first thing that comes to mind. Wanna see you like all the time. Yeah, we be loving so hard. We be loving so hard. Be amazing, be amazing. I said tonight, Take a hold of me. I'm starting to feel alive. I know with you tonight could 第一次赴东京。 Сая харин нөгөө захиалсан юм маань залгаад дээшээгээ гарахгүй гээд тэгээд энэ техникийн хажууд тавьсан гээд зургийг явуулчихсан юм байна. Тэгэхээр гарч ирж авах гээд явж байна. Энд тавьсан гэсэн зайрмаг авчихлаа. Энэ гэхдээ юу вэ? Ийм том юм байх даа. Үү, би бүр жаргаж өгөх юм байна. Энэ төхөөрөмжөөр нь буудлын өрөөнд хүргээд өчтөх байхгүй юу? Тэгсэн чинь энэ 2 3хан байдаг гэнэ. Тэгээд завгүй аягүй олон хүмүүс юмыг хүргээд тэгээд завгүй гараа. Тэгээд надад хүргэж өгөөгүй. Тэгээ өөрөө бууж ирж авч. За, бүгдээрээ миний зайрмагийг онгойлгож үзцгээе. Үу, гүү хүйтэн байна. Дотроо ингээд мөс хийчих юм хэсгээхгүйгээд. Yummy, yummy. Энэ нөгөө гаатай тийм шоколадтай. Үу, nice харагдаж байна. За, энийг энэ болохоор халбага. Гоё юу тавих гоё юм. Тэгэхээр би хотоход хэрэглэхгүй байгаа. Ингэж аймар. Боож багаж өгдөг юм чинь том харагдахгүй яах те. Би бүр хоёр юм захиалсан юм даа гэж гайхаад байсан. За, энэ л миний гоё ирэх байх гэж бодсон юм байна. Дахиад бага мөснүүд. Энэ мөснөлт ямар сайхан. Ийм. Онгойлгож үзүүлье. Би бүгдийг барна. Яг ингээд цаанаас инээ төрөлдөг байхгүй юу? Сая зөндөө бүжиглээ дасгал хийсэн юм чинь өөрийгөө нэг баярлуулахад яах вэ дээ? За, эхлээд энийг амсъя. Энэ болохоор зарим бас яг биш юм шингэндүү юм. Энэ яг тэр нөгөө гаа амтд чинь. Би энэ биш дээ. YouTube хийдэг хүмүүс чинь нөгөө оноо өгдөг чинь. Би энд оноо өгөх юм бол 10-аас 8. Одоо энэ печеньтэй, гүзээлзгэнэтэй. Энэ бүр хүүхэлд байна. Аа. Хүүхэлд байна. Тэгээд хин бичиг нь энэ болохоор DQ гээд хятадд айгүй алдартай заримны брэнд байхгүй. Дан зарим л гардаг, өөр юм гардаггүй. Шоколад. Нисмээр санагдчих. Сая зүгээр утсаараа хийж байсан чинь багтаамж дүүрчлээ. Ноутбуктай болчих юм бол бүх юмаа ноутбуктай холболчвол ядаж багтаамж дүүрнэ гэж санаа зовхгүй. Энийг бол би сая та яг эхний амсалтаа хийж байгаагаар бичлэг хийсэн чинь байх болохгүй болсон. 不用开口说了，反正猜你的话就不该再问了。爱情 Энэ яг гоё сүү амтагдсан зарим байна. Гүзээлзгэнэтэй тэгээ дээр юм бичээ асуусан. Бодвол ор явах. Мм. Гүзээлзгэнэ санал нь аймар гоё юм аа.